Уутаа хил дээр бол ёстой ямар ч тийм зөөр өвдөлт байгаагүй, стресс ч байгаагүй. Монголд ирээд бол ингээл дуу чимээ ер нь ингээд өөрийнхөө одоо өөрөөсөө бусад ингээд гадны нөлөөтэй авж байгаа стресс бухимдлаас үүдсэн нэг тийм өвдөлтүүд аягүй их байна. Сайн байна уу, намайг Очирбайна гэдэг. Монголоос Англи хүртэл 14,000 км зам нэг жилийн хугацаанд дугуйтаа аялаад өөрийнхөө тоглохыг хүсэж мөрөөддөг байсан Английн Манчестер Юнайтед клубын Олд Траффорд цэнгэлдэх хүрээлэнд очиж тоглолт үзэж, мөн хөл бөмбөг тоглож, өөрийнхөө дэмждэг, шүтэж ирсэн хайртай тоглогчтойгоо уулзаж хүсэл мөрөөдлөө биелүүлснийг та бүхэн сайн мэдэж байгаа байх. Тэгээ дугуйлж ийгээд явж байхад ер нь энгийн хүнээс хэд дахин илүү ачааллыг авч, мөн дээрэс нь хөлсөөрөө маш их эрдсээ алдаж байгаагаа ойлгосон. Тийм учраас аяллынхаа дунд явцад визээ авахаар Туркээс түр Монголд ирсэн байх үедээ эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй байна гэж бодоод нэмэлтээр амин дэм витаминууд хэрэглэхээр шийдсэн. За, тэгээд дугуйтай аяллын маань явцад бол өдөр болгон дугуйж ийгээд явж байхад өдрийн туршид өөрийнхөө эрч хүч амин дэмийг нөхөх шаардлага гардаг. Яг тэрхүү үед бол мега витаминыг хэрэглэсэн. Миний биед хэрэгтэй 50 төрлийн витамин байхаас гадна хамгийн том давуу тал нь time release буюу цаг тутамд миний биед ачаал өгөхгүйгээр надад хэрэгтэй амин дэмийг нөхөж байгаа нь маш их том давуу тал болсон. За, тэгээ миний аяллын явцад мэдээж хөлөн дээр маш их ачаал ирж ирсэн. Хөлийн булчин үен дээр ачаал ирж ирсэн. Тэгээд яг энэ үед бол кальци хэрэглэх шаардлагатай болсон. Тэгээд тэрхүү кальци маань энэ full kali буюу дотроо магний болон D витамин агуулсан. Нэмэлтээр витамин C, E, коллагентой. Тийм учраас яг миний аялал дээр аягүй их тохирч ирсэн. Яагаад гэвэл өдөржин дугуйж ийн, оройн маш их амралт авах шаардлагатай, буцаагаад булчин шөрмөсөө нөхөх шаардлагатай. Яг тэр үед бол энэ витамины энэ орос найрлага нь маш хурдан шингэцтэй. Тэрүүгээрээ ингээд давуу тал болоод аягүй амар хялбар хэрэглээ байсан. Тэгээ энэхүү аялал дээр бол өдөр болгон биед маань маш их ачаал ирж байгаа булчин шөрмөс дээр. Тэгээд яг тэр ачаал бол биед байнгын үрэвсэл явагдаж байгаа гэсэн үг. Тэгээд тэр үрэвслийг бол энэхүү антиоксидант бол маш хурдан нөхөн төлжүүлж сэргээж өгч ирсэн. Энэ бүтээгдэхүүн бол яг миний энэ аяллын бас хамгийн том одоо давуу талуудыг өгч ирсэн. Одоо эрүүл мэнд, сэтгэл зүй гээд бүх зүйлийг маань ингээд яг тогтвортой байлгаж ирсэн болохоор тэрнээс илүү одоо цаашдынхаа аялалд анхаарал ингээд хандуулаад одоо аяллаасаа гоё сайхан бүхнийг мэдрээд явхад бол маш түлхэцтэй байсан. Тэгэхгүй одоо ингээд биед жоох асуудал гарах юм бол одоо тэр аяллынхаа гоё сайхныг мэдэрч чадахгүй. Тэгэхээр энэхүү бүтээгдэхүүнүүд бол яг энэ аялалдаа маань хамгийн сайн тохирсон. Тэгээд яг миний хамгийн том давуу тал болж ирсэн. Мөрөөдөлдөө хүрэхийн тулд хамгийн гол нь та өөрөө эрүүл байх ёстой. Эрүүл чийрэг, саруул ухаантай тий. Тийм байхын тулд эрүүл мэндэд урьдчилан анхаарах, эрүүл мэндэд хөрөнгө оруулах хэрэгтэй. Тэгээд эрүүл байх нь эрүүл болохоос илүү амархан шүү. Тэгэхээр эрүүл мэндэд хөрөнгө оруулалт хийгээрэй гэж хүсье. Урьдчилан сэргийлэх эрүүл мэндийн зөвлөгөөг LEC Mongolia-аас.